За энэ хичээлээр файлтай ажиллах талаар үзье. За ерөнхийдөө мэдээллийг дискэнд хадгалах үндсэн нэгжийг бол файл гэж нэрлэдэг. За програмчлалыг болохоор хэлэн болохоор файлыг оруулах, за юу оруулах буюу файлаас мэдээлэл авах, мөн файл руу хуулах гэсэн хоёр үйлдэл бол хийж болдог. За маш өөр үйлдэл хийж болно. За тэгвэл үндсэндээ ерөнхийдөө энэ хоёр үйлдлийг бол яг нь хийж гүйцэтгэдэг. За бид өмнөх програмуудыг гараас өгөгдөл оруулад scan функцээр өгөгдөл оруулад print функцээр дэлгэцэнд хэвлээд байсан бол одоо файлтай ажиллаж сурсанаар файлаас мэдээлэл аваад файл руу хэвлэх аргыг үүсгэе. За энд маш тодорхой. За ерөнхийдөө нэг мэдээлэл зүй олимпиадад файлаас мэдээлэл аваад файл руу хуулах гэсэн тэр зааврын дагуу гүйцэтгэх учраас маш одоо энгийнээр тайлбарлаад явцсан байгааг та бүхэн бусад сурагчид бичгээс уншаад нэмэн дэлгэрүүлж танилцсан гэж бодож байна. За файлыг нээх. За файлтай ажиллаж байгаа үед за ажиллана гэдэг маань өмнөх хоёр алхмаа ярьчих. Хийх зүйлээ ярья. Файлаас мэдээлэл авах, файл руу мэдээлэл хуулах. За файлаас мэдээлэл авахыгаа файлаас мэдээлэл унших гэж нэрлэдэг. За файл руу бичих хэвлэхийг болохоор бичих гэж нэрлэдэг. За энэ хоёр үйлдийг хийхэд бол тухайн файлыг заавал нээсэн байх шаардлагатай. Нээсэн байх. За C хэлний програм файлын агуулгатай харьцахын тулд түүнийг эхлээ заавал нээх хэрэгтэй болдгоо гэж тэ. За үүний тулд if often гэдэг функцийг ашиглана. Стандарт функц. If often функц нь файлыг нээснийхаа дараа унших бичих ажилд зориулсан бүтцийн хаягийг буцаадаг. За зүгээр л файлыг нээх зориулагдсан л функцээ гэдээ ойлгоход ерөнхийдөө болно. За файлыг нээхдээ бичигдэх хэлбэр нь дараа байдлаар бичигдэнэ. За файл төрлийн хувьсагч. За энэ болохоор ерөнхийдөө заагч байдлаар хэрэглэгддэг. За тэгэд тэнцүү if-often функц. За хоёр кавычгийн дотор файлын бүтэн нэр. Өөрөөр хэлбэл бүтэн нэр гэдэг маань өргөтгөлтэй гэсэн үг тийм ээ. Өргөтгөлтэй. За тэгээд дасгал тавиад хоёр кавычгийн дотор горим. За энд горим гэдэг маань энэ файлыг if-often гэсэн функцээр нээсэн файлыг одоо энэ файлыг уншихаар нээсэн юм уу, бичгээр нээсэн юм уу гэдгийг л зааж өгч байгаа гормыг хэлээд байгаа. За нэгт нь болохоор файлын бүтэн нэр байна. За файлтай ажиллах горим нь бол энд байж гин. За энд R гэхээр унших, файлаас унших, V гэхээр бичих, за A гэхээр нэмэх, B гэхээр бинар, T гэхээр текст. За бид ихэвчлэн эндээс R T текст төрлийн файлыг унших, VWT текст төрлийн файлыг бичих. Ийм хоёр горим дээр л ажиллана. Маш амархан. Төөр гэсэн ойлголт байхгүй. За жишээ нь if-often гэсэн файлын хувьсагч байна. Энэ функц хувьсагчийг зарлахдаа файл байдлаар зарлана гэсэн тийм. Заагч байдлаар. Өөрөлдөл томор файл гэж бичээд за үржих тэмдэг буюу од тэгээд f. За файл төрлийн хувьсагчийг бол ингэж заагч байдлаар ингэж зарладаг. За тэгээд f-open функц тэгээд input text гэсэн файлын бүтэн нэр. За тэгээд rt буюу input text файлыг уншихаар нээж байна гэсэн үг. За файлаас унших ба файл руу бичих гэж байна. За уншихаар нээн, бичгээр нээн. Унших бичих үйлдэл хийхдээ юм заавал файлыг if often функцээр нээсэн байх шаардлагатай гэж. За файлаас мэдээлэл уншихдаа if scanf функцийг ашигладаг. Бид scanf функцийг ашиглаж байсан бол урд нь if тэмдэг тавиад явчихна гэсэн үг. Маш амархан.
энэ төрж толгой эргэн гэсэн ойлголт бол байхгүй. За энэ дэлгөр бичигт хэлбэр нь дараах байдлаар бичигдэн. Episcanf. За энэ бол таньдаг бичгэл байна. Энэ бас таньдаг бичгэл байна. Энд болохоор формат нь энэ болохоор i гэсэн хувьсгчийг бол яг нь бүхэл i гэсэн хувьсгчийг оруулж уншиж байна гэсэн үг. Тэгвэл энэ fp гэсэн файлын төрлөөс уншиж байна гэх. Энд л энэ л бидний яг нь шинээр нэмэгдэх зүйл байгаа. Бусад нь бол бүгд ижилхэн зүйл. За printf бүгд маань яг ижилхэн. Fprintf таньдаг зүйл байна. Таньдаг зүйл байна. Энэ файл руу гэж заагаад өгчихөж байгаа. Гараас өгдөл аваад авдаг scanf функц дээлгэсэн тэмдэг printf функц хоёртоо яг ижилхэн үр гүйцэтгэлийг санах хэрэгтэй. Өөр шин сод юм бол ерөөсөө байхгүй. Дис дарааллын эмгэцэгцийн олоод програмда ашиглахад болно. За файлыг хаах. За файлыг нээсэн бол заавал хаах шаардлагатай. За хаахгүй бол програм зогсоход бол файл маань автоматар хаагддаг гэж үз хаагддаг. За тэгтээ файл төрлийн хувьсгч байна. За файл. За pf гэсэн файл төрлийн хувьсгч байна. Заагч бид зарлж байна. Энэ пункт файл төрлийн хувьсгчийг нээчээд мэдээлэл авчаад хаагаад дараа нь бичгээр нээхдээ мөн энэ хувьсгчийг ашиглаж болно л гэсэн үг. Тэгэхгүй хаахгүй бол мөн өөр жи ч юм уу хувьсгч зарлах шаардлагатай болдог. Ийм л асуудалтай. Тэрнээс биш f g гэсэн файлуудыг бол хичнээн файлыг нэгээд файлын хувьсгчийг заагч байдлаар нэгээд ашиглаад явуудаж болно. Заагч гэдгийг бол ерөнхийдөө нэг толгой эргүүлсэн үг ороод ирчлээ гэж бодох юм байхгүй. Зүгээр л урд нь ийм үржих тэмдэг буюу одтой ард нь хувьсгчийн нэр. Ингээ хувьсгчийн нэрэл гээд ойлгоод явчихад ерөнхийдөө болно. Дараа нь заагчийн талаар дэлгэрүүлж үзэх болно. За. За. Өмнөх слайдуудаас гарсан зүйлээ одоо дадлага байдлаар ажиллаад сурвал ажлууд бидэд илүү ойлгомжтой болно. Өгөгдлийг файлаас оруулах ба үр дүн файл руу гаргах жишээ. За энд бодлого байна. А болон Б бүхэл тоо өгөгдсөн бол нийлбэрийг олгож. За ерөнхийдөө олимпиадын бүх бодлогууд ийм байдлаар бодлогын тавилт бол ирдэг. За бодлогын товч нэр сум, за нийлбэр гэсэн байна. Оролтын байл нь info.txt, гаралтын байл нь off.txt гэх. За оролтын файл болохоор хоёр бүхэл тоо хоорондоо зайгаар тусгаарлагдсан байрлна. Гаралтын файлын эхний бүрэнд харгалзах ганц тоо байна. Өөрөлдөл нийлбэр AB-ийн нийлбэр гаралтын файл. За тэгвэл энд text төрлийн файл байна. Нөт бид төр хийсэн. За ерөнхийдөө олимпиадад бол ин ав гэсэн хоёр орлог гаралтын өргөтгөлтэй файлууд үүсгэ гэж өгөгдсөн байдаг цаас. За урд нь бол нэр нь бол компьютер бол юу бодлого болгоны харгалцсан өөртөө нийлбэр болох юм бол сум ч гэдэг юм те. За тэгвэл тухайн хүн өөрөө нэрлэлчих болно. За энд нэрийг бол одын оронд нэрийг өөрөө нэрлэлчих болно. За тэгвэл олимпиадад өгсөн нэрээр нэрлэж явах нь зүйтэй. За олон улсууд бол ерөнхийдөө нэрийг нөгөөд ард нь өргөтгөл нь бол дурын өргөтгөл өгөө гэж олимпиадад ирдэг. За нэр нь бол цаанаас нь өгөгдсөн байдаг. Ер нь нэр бол цаанаас нь өгөгдөн. Бодлогын нэр, оролт гаралтын файлын нэр. За дээрх бодлогын C хэл дээрх кодыг бол энд харуулсан байна. За энэ кодыг бол бяцхан тайлбарлая. За файлгээ томор үчгэн файл төрлийн хувьсгчийг. За заагч байдлаар гэдэг маань od fp гэдэг. Энийг бол дурын нэрээр нэрлэж болно. Бидний хувьсгч AB гэж нэрлэлтэхдээ ижилхэн файл төрлийн хувьсгчийг бол fn юу гэдэг файл гэсэн жижигээр бичээд ашигласан ч болно. За int AB гэсэн тоог оруулаад бас зарласан байх бүхэл тоонууд. За fp гэсэн
файл төрлөө нээсэн байна. За нээхдээ бүтэн ер нь input text. Энэ файлыг rt гэхээр уншихаар нээж гинэ гэсэн үг. Энэ файлаас уншихаар нээсэн бол scanf функцээрээ уншинаа. Эп scanf функц. Нээсэн файлаасаа хоёр тоогоо унших форматыг бичээд жирийн хувьд гараас уншдаг шиг уншиж байна. За гараас уншаад авцсан бол хаахад бол асуудал байхгүй. За одоо хаацсан бол дахиад FP хувьсгчаа бичгээр нээчихнэ. Тэгвэл output text гэсэн нэртэй файлыг бичгээр нээчихэж байгаа. За бичгээр нээсэн үед print функцийг ашиглаж болно. Уншихаар нээсэн бол scanf функцийг ашиглаж болно. Бичгээр нээсэн бол print функцийг ашиглаж болно. За яг ингээ харгалцсан би энийхэн дараа л байж ах юм. Нэ бичгээр нээс уншихаар нээсэн бол уншаад хаана. Бичгээр нээсэн бол биччихэд хаанач гэдэг юм уу те. За тэгвэл давталтын дунд бол энэ давталтын дунд хэвл бичиж болно. Давталтын дунд уншиж болно. Тэгвэл давталтын дунд нээж хааж болохгүй. Давталтаасаа өмнө файлын эхэнд хийгээд явчихна. Арай тохиромжтой. За тэгээд бичгээр нээсэн бол print функцээр fp гэдэг файл руугаа нэг тоо бичнэ. Тэр маань a2-ийн хэлбэр. За тэгээд хаасан байна. За оролтын файл маань input гэсэн файл өөрөөсөө үүсгэн. Notepad дээр тэгээд 5-6 гэж бичээд хадгалах юм. За тэгээд програма хөрвүүлээд ажилуулсан үед гаралтын файл маань өөрөө үүсч output гэсэн файл маань үсэд үр дүнгээ харуулах юм. За энийг програмын кодон дээр ярилцъя. За өмнө тайлбарласан код багш шиг байна. За өмнө тайлбарласан код байна. За энэ кодыг ажилуулахын тулд файлаа нээх ёстой. За энийг эхлээд хөрвүүлээд хадгалаад хөрвүүлэх хэвцэд хадгална те. За my documents дотор шинээр хавцснаа жигээр хадгалнаа. За bot 1 гээд. За энэ дотор файлынхаа бодлогын төвч нэрээр хадгалаад source байлгаа хадгалчих. За ингээ хөрвүүлэх явц хийж гээд алдааг нь шалгаж гээд. За энд алдаа гарлаа. Одоо энэ файл маань програм маань ажиллаад одоо үүссэн файл байхгүй гэж чинь өөрөөсөө файлыг үүсгэж гэж чинь. За my documents дотор ороод bot 1 гэсэн хавцсан дотор ороод notepad дээр үүсгэх юм. Notepad-ыг нэгээд ямар байл яг input энэ файл маань өөрөө text гэсэн үүрэгтэй болж байгаа учраас хүмүүс ард нь цэг text гэсэн үүрэгтэй бичиж өгөөд алдаад байдаг. Энэ notepad маань автомат өөрөө text үүрэгтэй болж учраас нэрийн бичгэд хангалттай. За одоо энийг оруулж гисэн бол 102 гэсэн тог зайгаар тусгаарлаад оруулж өгөөд хадгалъя. Yes. За одоо өмнөх програм ажиллаад үзье. За програм маань ажиллаа. Output файл нь үүсч юу? Үүссэн байна. Ороод үзье 102. Ойлгомжтой юу? Ерөнхийдөө input файлаасаа утгаа аваад нэмлээ 102 боллоо. За. За энэ pod нэг гэсэн хавцан дотор дөрвөн файл үүссэн байна. За энэ sum input out. За энэ sum нь болохоор C-ийн source файл. C гэсэн мэт ээ. C source файл гэсэн. Sum гэдэг нь application буюу бидний зохиосон програм. Одоо энэ бол бидний зохиосон програм. Хоёр тооны нийлбэр болдог програм гэж ашиглаж болно л гэсэн. За input output нь болохоор оролтын файл, гаралтын файл нь. Одоо энэ програмыг ажилуулахад хангалттай. За үзье. 10 25 гээд хадгалаад энийг ажилууллаа. Энэ output файл маань 10 25 нэмээ 35. За дахиад үзье. 100 24 гээд нийлбэр нь 124 гэж гарах ёстой. Энэ маань 35 байгаа тий. Энийг ажилуулсны дараа
124 болгочихъя. За ийм байдлаар файлаас мэдээлэл уншиж файл руу хэвлэх үйлдлүүдийг бол гүйцэтгэв нэ. За дараах бодлогыг өөрсдөө бодож туршиж үзээрэй. За дадлага ажил 2. За оролт гаралтын файлуудыг in out үүрэгтгэлтэйгээр ашигласан жишээ гэж. За ерөнхийдөө олимпиадад бол in out үүрэгтгэлтэй файл үүсгээл гэж ярьдаг. За бодлог өгсөн юм хүртэл доонуудын нийлбэрийг ол гэж те. За товч нэр нь саамар. За бодлогын товч нэр бол ерөнхийдөө саамар гэсэн нэр. За оролтын файл болохоор саамар цэг in, гаралтын файл болохоор саамар цэг out. За оролтын файлыг бол өөрөөсөө үүсгэн. За оролтын файлд 50 дахь шаардлагууд байна. Оролтын файлд нэг бүхэлдөө байрлна. Тэр маань ento гэсэн үг. За оролтын файлд 50 дахь шаардлага нь болохоор оролтын файлд нэг бүхэлдөө байрлсан байна. Тэр тоо маань болохоор ento гараас оруулсан тоо гэсэн үг. Гаралтын файлын эхний бүрэнд харгалзах нийлбэр болох ганц тоо. Нийлбэр гэсэн үгийн ард байрлна гэсэн үг. Нийлбэр тэтгэдэг. За C programming code-ын үзье. За ерөнхийдөө C programming code-ын ийм байдлаар үүссэн байна. За файл төрлийн ийм гэсэн үгсгийг зарласан байна. За тэгээд int төрлийн n, s, k. За s маань нийлбэр болж байна. n маань гараас оруулсан int-о үртэл гэсэн нөхцөл тавьж байна. k маань болохоор тавталтанд ашиглаж байгаа параметр. За тэгээд эхлээд ийм гэсэн файлаа болохоор нээж ин тэр нь болохоор саамар цэгийн ин гэсэн өргөлттэй файл байна. За дараа нь нээсэн файлаасаа n гэсэн тоогоо уншаад m гэсэн файлыг өмсгчээсээ гэсэн. За дараа нь хаагаад уншаал авцсан бол хаачихад бол асуудал байхгүй. За дараа программын үйлдэл бол энд хийгдэв. Энэ бол ингийн n хүртэл нийлбэр болдог үйлдэл байгаа. Энэ программыг бол маш амархан байгаа гэдгийг бол ойлгож байгаа байх гэж найдаж байна. За тэгээд нийлбэрийг олоод авцсан юм бол тавталтаараа олоод авцсан юм бол бичих саамарцэг out гэсэн файлыг бичгээр. За тэгтээ мөн ийм гэсэн өмсгчээ ашиглаад явж байна. Яагаад ашиглаад болж байна гэхээр энд хаацсан учраас энд дахиад ашиглаж болно гэсэн. Энд хаагагүй байх юм бол энд өөр файл төрлийн өмсгч. За, юугээ зогсчихлаа. За, энэ нийлбэр болох эсийг хэвлэх саамарцыг out гэсэн файлыг бичгээр нээж байна. За, тэгтээ m гэсэн файл төрлийн өмсгч ашиглаж байна. За, нээсэн тохиолдолд printf f printf функцээр m файл руугаа нийлбэр гэсэн үгийг хэвлээд энэ форматын доор эсийг хэвлэж байна. Тэгээд файл хаах. За оролтын файл нь 5 гэж оруулахад гаралтын файл нь нийлбэр 15. Өөрөөр хэлбэл 5 хүртэлх 1-с 5 хүртэлх тооны нийлбэр бол 15 байна. За энийг программын кодон дээр нь за програм маань ийм байдлаар байна. За хөрүүлээд ажилуулахаар алдаа заах нь бол ойлгомжтой. За хөрүүлэх явцаа хий та хадгалаад бод 2 гэж хадгалж. Бод 2. За саамар гэсэн тий. За хөрүүлэх явцад алдаа байхгүй байна. Одоо бод 2 руу орж ороод файл үүсгэнэ. Аа, text файл биш, in out гэсэн файл үүсгэнэ гэсэн тий. In өргөтгөлтэй out өргөтгөлт. За түүнийг бол devs нэмэх хэв програмаар үүсгэчихнэ. Ctrl n буюу файл зисний new командар шинээр файл нэгэд түүнийг хадгалч нь save as. Хадгалахдаа энд нь жишээч нэрээ саамар цэг ингээд өргөтгөлийн бичээд өгч цэг. Эндээс ихтэй all files-ийг сонгоно шүү. За save.
За энэ файл үүссэн те энд үүссэн бол 5 гэсэн утга оруулаад хадгалчихъя. За одоо хадгалаад out байл. Summer цаг out. This all files. Save. Out байл нь үүссэн. За одоо үүссэн бол програмыг ажилуулна. За энийг хаачихад буцаагаад нэгээд ирнэ off нэгэд. All files гэж хаад out байли. Тэр нийлбэр 15 гэж хэвсэн байна уу? Хэвсэн байна. Одоо бол энэ програм бол асуудалгүй ажиллана. 6 гэх юм бол 21 гарах ёстой тий. Хадгаллаа. Save. Нэг ажилтул. Ажилтулъя. За, програм маань ажиллаад үрдэн маань 21. Нэгээс 6 хүртэлх тооны нийлбэр маань 21 гэд. Ингээ хэвлэлчихэ. За энийг бүгдийг хаажгаад тухайн файл энэ хоёр файл маань танигдахгүй ийм файл үүссэн байгаа. Энэ файлыг бол devc дээр нэгдэг байдлаар тохируулчих болно. Out файлыг change сонгоод эндээс devc editor-ыг сонгоод окей. За энэ ийм файлыг ч гэсэн. Одоо энийг бол яах нь вэ? Хоёр дараал devc дээр нэгэл энд нь утга өгөөд 10 үртлэх хадгаллаа. Ctrl S ажиллууллаа. Ажиллаад 10 хүртэлх тооны нийлбэр нь 55 гэдэг. За ийм байдлаар файл төрлийн файл руу нэмж бичиж файлаас мэдээлэл авдаг. Олимпиадын бодлого бол заавал ийм файл үүсгэж, ийм файл үүсгэж бич унш гэж тийм ирдэг учраас заавал энийг сурахгүй бол болохгүй. За. За жоох хүн жишээ бол өгсөн энэ хүртлэх тоонуудын дотроос анхны тоонуудыг бол нийт хичнээн анхны тоо байгааг ол гэж. За бодлогын товч төр нь анх оролтын файл нь анх гаралтын файл нь оролтын файл нь анх цагийн гаралтын файл нь анх цагаа өвт. За оролтын файл тавигдах шаардлага нь болохоор оролтын файл n гэсэн нэг бүхэл тоо байрлсан байна. Гаралтын файл болохоор n хүртлэх тоонуудаас анхны тоонуудыг мөр болгонд нэг анхны тоо байхаар хэвлээд сүүлийн мөрөнд нийт гэсэн үгийн ард нийт хичнээн ширхэг анхны тоо байгааг харуулсан жишээ бич. За код маань нэлээд урт код байгаа ийм байдлаар байна. За энэ кодыг болохоор тайлбарлая. За энд хэрэглэгчийн пункт цохиосон байгаа. Анхны тоо болдог. Анх гэсэн нэртэй пункт цохиогоод а гэсэн тоог анхны тоо хэсгийг шалгаж байгаа. За ийм утга буцаагаад шалгачин. За файл төрлийн нэгэд анх гэдэг бүгд маань энэ шалгаж байна. Энэ бол зүгээр л давталт. К нэгээс n хүртэл давж байгаа гараас оруулсан буюу файлаас авсан n хүртэл. Тэгээд к-га анхны тоо шалгахыг бол ингэж шалгаж байна. Энэ бол хурангуй хэлбэр нь гэж би хэлсэн тий. Дэлгэрэнгүй хэлбэр нь болохоор анх к тгээс ялгаатай гэж шалгана. Тгээс ялгаатайг бол тгээс ялгаатайг нь бичихгүй орхигчдаг. За энэ нөхцөл биелж явах юм бол К-га хевлээд нэг тоолуур L. L-ийг тоолоод явчих. L нь бол тэг байгаа. Тгээ тоолоо явчихна. За тэгээд энэ хүрээд тавталт дуусны дараа нийт хичнээн тоо байна гэдэг L-ийгэ гаргачихчих. За энэ бодлогыг шивээд оруулсан байна. За хөрүүлээд хадгалъя. Бодлого 3 гэдэг. Бод 3. За энэ дотор анх бодлогын төвч нэр нь болохоор анх. За алдаа байхгүй байна. За энд тайлбар хэрэггүй байх гэж бодож байна. За бяцхан тайлбар хийх юм бол энд төрлийн утга буцаадаг анх гэсэн нэртэй хэрэглэгчийн пункт байна. Аргумент нь бүхэл а гэсэн тоо байна. Өөрөлдвөл а гэсэн тоог анхны тоо хэсгийг шалгадаг пункт байна. За тэгээд энд анхны тоог шалгахдаа хуваагчдын тоолоод тэр хуваагчуд нь өөрөөс нь ялгаатай хуваагчдын тоолоод тэр хуваагчуд нь тоолсон хуваагч нь нэгтэй тэнцүү байх юм бол анхны тоо байна гэдэг. Өөрөлдвөл энэ арцааны илэрхийлэлээс жишсэн жишэлт маань эрт үрэн оператор анх гэсэн функцэд утга
эсвэл оператор анх гэсэн функцэд утга оногдож өгдөг. За а энэ нэг байх юм бол нэг нь нэгтэй тэнцүү. Энэ нөхцөл биелж явах юм бол а анхны төг гэсэн үг тийм. Нэг нь нэгтэй тэнцүү учраас энэ нөхцөл биелж байгаа учраас анх гэдэг маань нэг утгатай, нэг гэсэн тоон утгатай болно гэсэн. Өөрөөр хэлбэл C-ленд маань харьцааны илэрхийллүүдийн жишэлтийн үр дүнд нөхцөл биелж явах юм бол нэг гэсэн утга буцаадаг. Нөхцөл биелэхгүй бол тэг гэсэн утга буцаадаг гэсэн. Нөхцөл биелж явах юм бол нэг анх гэдэг функц маань нэг гэсэн утгатай болно. Нөхцөл биелэхгүй бол тэг гэсэн утгатай болно. За дараа нь энд давталт ашиглаад энд одоо сүртэй олон харагдаад байгаа учраас ил зүйлүүд бол нэлээ ихсгэж харагдаад байгаа бодлогын програмыг. Тэрнээс жирийн програмтай ижилхэн. За тэгээд давталтын дунд анх гэдэг функц ингэж шалгачихж байгаа. Энэ шалгалтыг би дэлгэрэнгүй байдлаар ингэж шалгаж болно гэдэг. Өөрөлдвөл анх кан анх гэдэг функцээр тгээс ялгаатай гэдэг маань нэг гэсэн утгатай бол гэсэн үг тийм нэг гэсэн утгатай бол гэдэг маань кан анхны тоо бол гэсэн үг. Энэ нөхцөл кан анхны тоо бол гэдэг маань энэ нөхцөл биелж гэнэ гэсэн үг. Энэ нөхцөл биелж яхад энэ хоёр үлдийг зэрх юм. За би хурангуулад ийм нөхцөл шалгацсан байна. За control n төвчний ослоор шинээр файл үүсгэж хагаад control f12 төвчний ослоор хадгалъя. Анх цэг in all файлын сонгоод хадгалчихна. За control n-ийг сонгоод all control f12-оор хадгалъя. Анх цэг out all файлын сонгоод хадгалчихна. За анх дотроо тоо оруулж өгнө те. За бодлого маань юу вэ гэхээр өгсөн n үрчлэх тоонуудын дотроос анхны тоонууд болон нийт хэсгийн тоогоо ол гэж n гэсэн дурын тоо оруулж өгнө. За энд те 10 гэд оруулаад үзье. Ctrl S гэж хадгаллаа. Анх гэсэн юугаа програмыг одоо ажилууллаа. За энийг хааж байгаа дахиж ажилуулна гэдгийг санаж байгаа хаа. Out in анх самрууш ах. За 2 3 5 7 гэсэн анхны тоонууд байна. Нийт 4 ширхэг анхны тоо байна. Өөрөөр хэлбэл 10-ийн дотор 2 3 5 7 гэсэн 4 ширхэг анхны тоо байна гэдэг нь болоод байна. За энийг одоо зүүгч. За хадгаллаа control s анхны тоолох програм ажиллууллаа. Ажиллаад yes. За одоо энд хөвлөлдсөн байна. 100 үртлэх ийм тоо байна. Нийт 25 ширхэг анхны тоо байна гэдэг. За дараах бодлогуудыг файлын төрлийг ашиглаж бодох юм байна маа.